Орой мэд хөргөөцөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлээд бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хүлээ авч үзсэн үү. Өнөөдөр олон улсын музейн өдөр тохиож байна. Залуучуудын нутаг учирт оролцоог хангах сэдвүүд сургалт зөвлөгөөр эхэллээ. Улаан хөмсөм доторх замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хэрхэн хангах талаарх хэлэлцүүлэг боллоо. Ахлах төвлөрөө сургуулийн 5 дугаар анги төгсөгчдийн тайлбар өдөр боллоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Өнөөдөр олон улсын музейн өдөр тохиож байна. Энэхүү өдрийг 1977 оноос эхлэн олон улсын хэмжээнд тэмдэглэж ирсэн бол манай улсад 2003 оноос хойш 14 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Музейн чухал хэрэгтэй эсвэл соромж өвхий хөдөлгөөний зүйлсийн цуглуулгыг хадгалах, ангилах, шинжилэн судлах зарим хэсгийг нь үзэсгэлэн болгон нийтэд үзүүлдэг институт юм а. Музей гэх үг нь хамгийн анх антикийн эллинизмын үед тэмдэглэн үлдсэн байдаг. Манай эртний өмнөх 3 дугаар зуунд үүсгэн байгуулагдсан Александрийн сургууль антикийн үеийн хамгийн чухал судалгааны байгууламж байсан ба түүнд Александрийн номын сан харьяалагддаг байжээ. 1546 онд Италийн түүхч эмч Паоло Жован өөрийнхөө суусны тухай Италийн комод гэх анхны музейн каталогийг хэвлэн гаргажээ. Энэ үеэс эхлэн төрөл бүрийн цуглуулгын нэршилд музейг хэрэглэх болсон бөгөөд харин олон нийтийн хиллэг болон тархсан нь 18 дугаар зуунаас эхэлсэн гэж судлаачид үздэг байна. Тэгвэл 1977 онд Москва хотод болсон олон улсын музейн зөвлөлийн 11 дугаар ерөнхий бахуурлаар жил бүрийн 5 дугаар сарын 18-ны өдрийг олон улсын музейн өдөр болгон тэмдэглэх шийдвэр гаргаснаар уг өдрийг дэлхийн нийтээр тэмдэглэж ирсэн уламжлалтай. Монгол улсын хувьд олон улсын музейн өдрийг 1998 онд анх тэмдэглэсэн ба 2003 онд Монгол улсын музейн зөвлөлийн Монголын үндэсний хороо байгуулагдсанаар энэ өдрийг тасралтгүй 14 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэ жилийн Монгол улс дахь олон улсын музейн өдрийг тэмдэглэх үйл ажиллагааны ерөнхий зохион байгуулагчаар засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, соёл урлагийн газар, хамтран зохион байгуулагчаар олон улсын музейн зөвлөлийн Монголын үндэсний хороо, Монголын үндэсний музей хамтран музей ба эдрэхтэй түүх нээлттэй сэдвийн хүрээнд түүх соёлын үзэсгэлэн эзэм шинжилгээний баг хурал хэлэлцүүлэг уулзалтыг өргөн хүрээнд зохион байгууллаа. Энэ өдөр музейн үйл ажиллагааг иргэдэд сурталчилж, иргэдийн музей үзэх соёлыг бий болгоход тусгайсан арга хэмжээнүүдийг зохион байгуулах учиртай юм. Манай аймагт 1948 онд музей байгуулагдсан бөгөөд эх онд 70 жилийн ойтойгоо залгана. Мөн аймгийн музейн дэргэд төрийн нийгмийн эрх зүйтэй Монгол улсын Баатар Маршал Имжээгийн Цэдэн малын музейг 2006 онд байгуулж агуу удирдагчийнхаа амьдрал үйл хэргийг таниулан сурталчилж эхэлсэн. Энэ өдрийг дэлхийн 150 гаруй оронд тэмдэглэн өнгөрүүлдэг байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас санаачлан Увс аймгийн бүх сүмдийн шилдэг тэргүүний 300 залуу хамруулсан залуучуудын нутаг учиртаа оролцоог хангах сэдвүүд чуулга уулзалтыг зохион байгуулж байна. Энэхүү арга хэмжээний нээлт өнөөдөр Цэдэн малын талбайд боллоо. Монгол улсын нийт хүн амын 39.5%-ийг залуучууд эзэлж байгаа бол манай аймгийн нийт хүн амын 70.2%-ийг тэгээс 18 насны залуучууд эзэлж байгаа юм а. Тиймээс нийгмийн хөдлөх хүч болсон залуучуудынхаа оролцоог нэмэгдүүлэх, тэдний мэдлэг боловсролд анхаарлаа хандуулах шаардлага зайлшгүй тулгарч байгаа юм. Тиймээс аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас залуучуудын утга учиртай оролцоог хангах сэдвээр сургалт семинарыг зохион байгуулж байна. Тус сургалтын харьяан амралтын газар 2 өдрийн турш баахамжуулсан хэлбэрээр явагдах бөгөөд 19 сумын нийт 300 гаруй шилдэг залуус оролцож байна. Өнөөдөр Монголын ард түмэн залуучуудад маш итгэл найдварыг бас хүлээлгэж байгаа гэдгийг та бүхэн бас мэдж байгаа. Энэний нэг тод жишээ бол өнгөрсөн 2016 оны Улсын их хурл, аймгийн болон орон нутгийн сонгуульд Монголын ард түмэн маш олон залуучуудыг дэмжиж бас энэ төрийн бодлогод бас энэ оновчтой зөв шийдвэр гаргах байхаа гэсэн энэ том итгэлийг бас та бүхэнд хүлээлгэж өнгөрсөн сонгуулиар бол маш олон залуучуудыг ингэж сонгож гаргасан байгаа нь бол энэний нэг тод жишээ юм аа. Ингээд бас өнөөдөр энэ сургууль семинарт оролцсноор та бүхэн бас олон шин санаа, инновацуудыг бас гаргаж, мөн бас залуучуудын өмнө тулгамдж байгаа эрүүл мэнд, боловсрол, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн талаар бас олон сайхан шин санаануудыг бас эндээс дэвшүүлэн гаргаж, тэгээд бас энэ орон нутаг болон улсынхаа төрийн бодлогод бас ямар арга хэмжээ, ямар бодлогыг гаргаж дэвшүүлж энийг хэрэгжүүлэх үү гэдэг энэ ажлыг бас та нар энэ сургууль семинарынхаа хүрээнд бол та бүхнээс гарнаа гэдэгт бас сэтгэл найдварт хүлээлгэж байна. Бид энэ сургууль семинарыг яах гэж ямар зорилготой зохион байгуулж байна гэвэл бас аймаг орон нутгийнхаа нэрийг өндөр төөргөх, чадварлаг, авьяаслаг, ажилдаа дадлах туршлагатай сүүлийн үеийн залуучууд үндсэндээ эрхээ мэддэг, үүргээ ухамсарлагдгүй биш,
Үүргээ бас мэддэг. Нийгэмд яаж өөрсдөө оролцох вэ? Мөн шийдвэр гаргагч түвшинд залуучуудын үүрэг оролцоог яаж хангах вэ гэдэг энэ нөхцөл байдлыг үндсэндээ хэлэлцэж, сургалт хэлбэрээр залуучуудаа хүргэх, орчин үеийн залуучуудын игнэнд хөл нийлүүлэн алхах усын сайхан авьяаслаг, чадварлаг, манлайлагч залуучуудыг бэлтгэх зорилготой юм сургалт юм байнамаа. Сургалтын үр дүнг бол өнөөдөр очиж исэн залуучуудын хандлага ямар байсан? 2 өдрийн дараа залуучуудын хандлага ямар байх вэ гэдгээр тооцогдно. Үнэхээр энэ сургалт бол үр дүнтэй, үндэсний хэмжээнд явж байгаа сургалт. Нүүбийн Хуамын хөгжлийн сан, Люксембургийн засгийн газрын санхүүжилттайгаар үндэсний хэмжээнд аймаг болгоноос 30 залууг бэлдэж өгсөн байж байгаа. 30 сургагч багш байж байгаа. Мөн манай ерөнхий газар буюу агентлагаас үндсэндээ бас удирдлагууд ирж байгаа. Тэгээ энэ сайхан багш нар хүрэлцэн ирж хөрсөн дээр бол манай Увс аймгийн сум бүрээс оролцож байгаа 10 залуу, нийт 300 залууг бол үндсэндээ залуучууд яаж утга учиртай нийгэмд оролцох ёстой, үүрэг нь ямар байх ёстой, эрх нь ямар байх ёстой, өөрснөө юу хийж бүтээх ёстой гэдэг байдлаар семинараа тэм зорилготойгоор хийж байгаа. Сүүлийн залуу улсын эрхээ мэддэг үүргээ ухамсарлахгүй байгаа энэхүү хандлагыг өөрчлөхөд энэхүү сургалт чухал ач холбогдолтой гэдгийг зохион байгуулагчид онцолж байна. Өсвөр насныхныг амиа хорлоход өдөөн төрхөрдөх цэнхэр халимгих тоглоомын талаарх мэдээлэл цахим сүлжээнд тархад байгаа. Уг тоглоом нь өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл санааны эмзэг байдлыг ашиглаж амиа хорлоход өдөөн төрхөрдөг, амиа хорлох хүртэл даалгаврыг биелүүлдэг тохиолдолд гэр бүлийн хүнэнгэж сүрдүүлдэг бүлэг этгээдийн хууль бус ажиллагаа гэдгийг цагдаагийн байгууллагаас мэдээлж байгаа. Тэгвэл манай улсад цэнхэр халим сүлжээ тоглоом нь аль хэдийн орж иржээ. Цагдаагийн байгууллагын мэдээлснээр энэ тоглоомоор тоглож бие махбодыг гэмтэл өвчрүүлсэн байж болзошгүй хэд хэдэн тохиолдлыг илрүүлэн шалгалтын ажиллагаа эхлүүлсэн байна. Шалгалтын явцад энэ тоглоомыг нийт 130 гаруй хүүхэд тоглосон болохыг тогтоогоод байгаа ба тоглоомоос үүдэлтэй хохирсон гэх мэдээл цагдаагийн байгууллагад одоогоор бүртгэдэг байна. Орос улсын улсаас гаралтай энэ тоглоомын улмаас 2015 оны 11-р сараас 2016 оны 4-р сарын хооронд 130 өсвөр насны хүүхэд амиа хорлоод байна. Улаанбаатар төмөр замын олон улсын тээвэр зөөшлийн төв дамжин өнгөрөх түүхийн нефтийн тээвэр хийж байсан туршлагатай. Тус төв дамжин өнгөрөх тээврийн асуудлаар Орос улсын Роснефть, Трансойл компаниудтай хамтран ажилласнаар 2015 оноос хойш тасарсан түүхэд нефтийг сэргээлээ. Энэ сарын 10-наас Дорно Сибирийн төмөр замын 102 дөнөөс Монголын нутгаар түүхийн нефть дамжин тээвэрлэж эхэлжээ. 48 вагон бүхий анхны галт эргийг энэ сарын 15-нд Улаанбаатар төмөр замын Сүхбаатар өртөөгөр амжилттай хүлээн авч 17-нд Хятадын төмөр замд хүлээлт өгчээ. Түүхийн нефтийн тээврийг амжилттай зохион байгуулснаар дамжин өнгөрөх тээврийн хэмжээ болон замын валютын орлого нэмэгдэх ач холбогдолтой гэж Улаанбаатар төмөр замын хэвлэл мэдээллийн хэлцээс мэдээлсэн байна. Азийн худалдан авагчид ялангуяа Хятадын ган үйлдвэрлэгчид коксч нүүрсний худалдан авалтаа бууруулах хандлагатай байгаа талаар олон улсын хэвлэлүүд мэдээлж байна. Саяхан болж өнгөрсөн үнийн өсөлтийн үеэр Австралиас өөр бусад орны үйлдвэрлэгчид нийлүүлэлтээ нэмэгдүүлсний сацуу утга Австралийн нийлүүлэлт урдны хэмжээнд хүрэхээр байгаа юм а. $300 давж өсөд байсан коксч нүүрсний үн 5 дугаар сарын 8-ны байдлаар Австралийн эргийн бомбц дээр 1 тонн $199 болж буураад байсан бол өнгөрсөн баасан гарагийн байдлаар $178 орчим болж үнэ нь огцон буурсан тухай Азийн хэвлэлүүд мэдээлж байна. Өнгөрсөн 4-р сарын дундуур коксч нүүрсний үн $300 гаруй $8 хүрч сүүлийн 6 жилийн хугацаанд хамгийн дээд хэмжээнд очиж байсан юм. Өмнөх 3-р сарын сүүлээр Австралийн зүүн хойд эргийг дайрсан Дэби харц хэлтний улмаас Австралийн Квинсленд мужийн нүүрсний 4 төмөр замын сүлжээ хаагдсан бөгөөд тэдгээр дундаа хамгийн гол зам нь болох Гүнээлэ бүтэн сарын хугацаанд ашиглалтгүй болсон юм а. Тэгвэл 4-р сарын 26-наас эхлэн Гүнээлэг ашиглалтанд оруулсан. Энэ сарын сүүлээр уг замыг бүрэн хүчин чадлаар нь ашиглах боломжтой гэж Платс мэдээлжээ. Цаашд коксч нүүрсний үн 1 тонн $150 орчим $10 түвшинд очиж мэдэн гэж судлаач Паракас Шарма мэдэгджээ. Үүнээс гадна төмөрийн хөдрийн үнж Хятадын эргийн бомбц дээр өнгөрсөн 2-р сарын түвшнээс даруй 40% буурч 1 тонн $68 доош ороод байна. Хятадын өнгөрсөн сарын дүнгээр автомашин борлуулалт уурснаас гадна барилгын салбарт бууралт ажиглагдан гэсэн таамаг газар аваад байгаа юм а. Нөгөө тэгүр тус улсын эргийн бомбууд болон гангийн үйлдвэрүүд агуулгадах төмөрийн хөдрийн нөөц их байгаа нь уг түүхийн эдийн үн ойрын хугацаанд сайжрахгүй илтгэж байгаа юм. Олон судалгааны байгууллага төмөрийн хөдрийн үн урт хугацаанд буурна гэдэг санал нэгтэй байна. Зэсийн үнийн хувьд өнгөрсөн баасан гарагийн байдлаар Лондонын металлын бирждэр 1 тонн $5541 ханштайгаар хаагджээ. Зэсийн үн 5 дугаар сарын 8-нд тус бирждэр $5491 төрсөн нь онгорсноос хойш хугацаанд хамгийн доод үнэт тооцогдож байна. Өнгөрсөн 4-р сард дэлхийн зэсийн нэрлийн 40 гаруй хувийг дангаар эзэлдэг байсан Хятадын экспорт 8%, импорт 11.9%-аар тус өснө нь өмнөх 3 дугаар сарын өсөлтийн үгээс
харьцангуй бууралтай гарсан юм. Энэхүү үзүүлэлт нь аж үйлдвэрийн гол металлын үнийн цаашдын төлөвт эргэлзээ төрүүлж байгаа тухай Reuters мэдээллээ. Хэдийгээр Хятадын экспорт импорт өсөлттэй хэвээр байгааж шинжээчдийн агуулж байснаас муу гарсан байна. Гадаадаас ажиллах хүч ажиллуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд хууль зүйн дотоод хэргийн яам, хүн ам нийгмийн хамгааллын яамнаас хамтарсан шалгалт хийж Дүнг засгийн газрын хуралдаан дээр танилцуулахыг Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэбат үүрэг болголоо. Шалгалтаар аж ахуйн нэгжүүд гадаадын ажиллах хүч мэрэгчлэнээ засгийн газрын тогтоол заасан ажлын байранд ажиллаж байгаа эсэх, уг ажлыг дотоодын ажиллах хүчнээр гүйцэтгүүлэх боломжтой эсэх, мөн зарим ажил нь үнэхээр гадаадын мэрэгчлэлтэнд гүйцэтгэх ёстой нарийн мэрэгжлийн хүн хэсэг, хэрвээ биш бол Монголд иргэд ажиллах зэргийг судалж шалгахыг хоёр яамны хамтарсан ажлын хэсэг чиглэл болголоо. Дараагийн мэдээлэл хүргэе. Улаан сум замын хөдөлгөөнтэй холбоотой асуудлууд нэлээдгүй байдаг. Тэгвэл улаан сумын гэмт хэрэгээс өршсөн сэргийлэх салбар зөвлөлөө санаачлан сум доторх замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хэрхэн хангах шийдлийг олох зорилгоор холбогдох байгууллагын төлөөлөл, иргэдийн төлөөллүүдийг оролцуулсан нээлттэй хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Хотын доторх замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зорилгоор шийдвэр гаргах төвчний төлөөлөл, иргэдийн оролцоотойгоор толгомдож байгаа асуудлуудаар тал бүрийн төлөөллүүдийн санал сонсон хэлэлцүүлж, цаг хугацаалталгүйгээр арга хэмжээ авах хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой зөрчил гарахаас урьдчилан сэргийлэхэд уг хэлэлцүүлгийн зорилго оршиж байгаа юм а. Хэлэлцүүлэгт дараах асуудлуудыг тусгажээ. Үүнд нийтийн тээврийн үйлчилгээний автобусны зогсоолын асуудал, таксины үйлчилгээ үзүүлэгч иргэдтэй холбоотой асуудал, автобус замын зорчих хэсгийн тэмдэг, сургууль орчны аюулгүй байдал, гудамж талбан эрэлтүүлэг, орчны харах байдал, замын эвдрэл гэмтэл, засвар үйлчилгээ, бусад асуудал, иргэдийн саналыг сонсох гэсэн ерөнхий сэдвийн хүрээнд хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. Хэлэлцүүлгийг одоо яг ямар сэдвээр яаж хийж байгаа юм бэ гэвэл одоо хэлэлцүүлгийн хүрээнд одоо яригдах асуудлууд нь болохоор зэрэг нийтийн тээврийн үйлчилгээний автобусны зогсоол, дээрээс нь таксины үйлчилгээ үзүүлэгч иргэдийн одоо асуудлуудыг, за уулзруудын нөхцөл байдлууд, сургууль цэцэрлэгийн одоо орчны асуудлууд, гудамж талбанд гэрэлтүүлэг, орчны харагдах байдал, замын эвдрэл гэмтэл, түүний одоо засвар үйлчилгээ гэх мэтлэн одоо бусад одоо сэдвүүдээр одоо нээлттэй хэлэлцүүлгийг ингээд зохион байгуулалт ингэ хийж байна. За одоо хэлэлцүүлгийн дундуур одоо та бүхэн сая сонссон байх одоо нийтийн тээврийн үйлчилгээний автобусны зогсоол бол үнэхээр одоо зарим газар бол үнэхээр хөрөлцөө муутай зогсох газар автобусны зогсоол байхгүй. Зогсоол байсан ч гэсэн одоо хөдөлмөрийн дээдийн уртлын автобусны зогсоол сая сүүг гэж ярьж байгаа нь одоо автобусны зогсоол дээр нь бол автомашины зогсцсон байж идэг. Нэгдүгээр игнийн дээр нийтийн тээврийн автобус ирээд зогсчоод одоо зочдчтой одоо зам дээр болгож тэр бол гэмт хэрэгтэй одоо орж болцсохгүй тийм авар хослол гарч болцсохгүй тийм асуудал өдөр тутам харагдаж байгаа. Энэ иргэд бас байнга өдөр болгон харж байгаа. За тэрийг эмнэлгийн уртал энэ автобусны зогсоол таксиныхаа зогсоолтоо давхцаад ингээд зогсчихсон. Энийг одоо яах ёстой юм бэ? Одоо энийг бол нэг талдаа гаргаж одоо автобусны зогсоол болт хэлбэрээр нь ашиглах юм уу? Тэр одоо нийтийн тээврийн таксины үйлчилгээ явуулж байгаа иргэдийг одоо бас тусдан одоо зогсоолыг гаргаж өгөх юм уу гэдэг талаас нь одоо хэлэлцүүлгүүдээр ингээд яригдээд явж байна. За нийтийн тээврийн тэр автобусны зогсоол дээр бол тодорхой хэмжээнд одоо төсөв мөнгөний шинээр гарах автобусны буудлуудыг төсөв мөнгөн дээр нь тодорхой хэмжээний хүмүүс нь одоо ажлыг эс гарч одоо төсвөө хий гэж ярилцж тохирч байна. Хэлэлцүүлийн үеэр сумын зас даргын бүрэн эрхийн хүрээнд шийдэх боломжтой асуудлуудыг засаж сайжруулад явах боломжтойг талууд онцолсон юм. Мөн цаашид байгууллагуудын төлөөллүүдийг оролцуулсан ажлын хэсэг байгуулагдаж судалгаа хийх юм байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Ахлах 4-р сургуулийн 5-р ангийн сурагчид баг боловсролын хөтөлбөрөө үзэж дуусаж байгаатай холбоотойгоор өнгөрсөн хугацаанд юу сурч мэдснээ эцэг эхчүүдтэй тайлгналаа. Энэ жил тус сургуулийн 5-р ангийг 3 бүлгийн 78 сурагч амжилттай төгсөж байна. Энэ удаагийн тайлан төдрөлг нь бидний хүүхэд авьяастай чадвартай гэсэн өрөөнд ор зохион байгуулагдаж байна. Тус сургуулийн 5-р ангийн сурагчид нийт 5 төрлийн чадварыг эзэмшснээ энэхүү тайлан төдрөлийн үеэр тайлгналаа. Үүнд уншсан номоо ярих, хөгжим тоглож сурах, ертөнцийн 3 зохиох, бүжиглэх, Монголын уламжлалт уяа зангидаж сурах зэрэг чадруудыг эзэмшснээ тайлгналаа. Ахлах 4-р сургуулийн 5-р ангийн сурагчид энэ хичээлийн жилд аймгийн стандарт олимпиад болон Кенгуру олон улсын математик олимпиадуудад амжилттай оролцсон байна. Кенгуру олимпиадаас тус сургуулийн сурагчид 2 мөнгө 4 хүртэл медаль хүртжээ. Төгс ангийн сурагчид маань одоо энэ хичээлийн жилд 5-р анги төгсөж байгаа 5-р ангийн сурагчид маань бас уламжлал ёсоор тайлан төдирлөгөө тавьж байна. Одоогоос 5 жилийн өмнө хүүхдүүд маань 1-р ангид юу үзэж сурсан бичиг
бичиж тоо боловсруулсаар шалгуулж байсан бол өнөөдөр хүүхдүүд манаас энэ 70 жилийн өнгөрөөнд 5 жил бид юу сурсан юм, ямар чадвар эзэлсэн гэдгийг тайлбар тавьж байгаа. Миний хувьд бас сэтгэл өндөр байна. Тэгээд энэ 5 дугаар ангиас сурагчид маань 5 жилийн хугацаанд бас аймгийн төрөлцөө олимпиад болон кенгуру олимпиаднаас бас амжилт гаргаж медаль авч байсан ийм амжилт гаргаж байсан сурагчид байгаамаа. Тэгээд өнөөдөр ихэхдээ олон улсын кенгуру олимпиаднаас энэ 5 дугаар төгсөж байгаа сурагчдаас маань 2 мөнгө өргөн гэрэл медаль авсан амжилттай бас мөн яг 3 дугаар зэргийн дипломоор чангасан амжилттай байна. Тэгээд бид нэр 70 жилийн тэмдэглэх ажлын гэрээнд бас энэ төгсгөнгийн сурагчдаараа бас бүтээж ажлыг хийлгэе. Бас нэг ийм чадрын тайлан тавиулах гэсэн ийм ажлын төлөвлөгөөнд орсод агуу хүүхдүүдтэй бас багш нарт нь юу даалгавар өгөөд ингээд энэ үйл ажиллагаа зохион байгуулж байгаамаа. Тэгээд энэ тайлан төлөвлөгөөний үйл ажиллагаа амжилттай болж байна. Нийт сурагчтай болон багш нартай бас баяр танилцуулга хийлээ. Энэ одоо тайлан төлөвлөгөөний нэрийн дор мараа сурагчид 5 одоо чадварын хүрээнд эсрэхтэй одоо анхан чадварыг боловсруулахаар юу сурч эзэмшнэ. Одоо тайлгнаж харууллаа. Энэ одоо тайлан төлөвлөлт хүрэлцэн ирсэн нийт эцэг эхүүд болон бяцхан шагнартаа цаашдын ажил хөдөлмөрт нь сурдлага ийм өндөр амжилтыг одоо хүсье өрөөж байна. Миний гаргаж ирсэн амжилтын үйл математик стандартад 2 өшөө хүрэлтэйгаа мөн мөнгөн медальтай. Тэгээд дээрээс нь бас одоо ингээд энэ өдөр 2 кенгуругаас 2 хоршоо хүрэлттэй болж байгаад их баяртай байна. Мөн энэ 5 дугаар ангийг төгсөж байгаа Батгэрэл агш болон О Басанхөө агштаа бүгдэнд баярлалаа гэж хэлье. Бас найз нөхөдтэй бүгдэнд нь хайртай шүү гэж хэлье. 5 дугаар анги төгсөгчдийн эрдмийн тайлан төвлөрөлийг нь тухайн сургуулийн 2016-аас 2017 оны хичээлийн жилийн ол дамжтуудыг баттгаж байгаагаараа онцлогтой юм а.